Хараа. Аа. Хойлоо нөгөө машин аавна гэж цуглуулад байгаа мөнгө нь шүү дээ. Тий. Одоо юу хэд болчих юм? Дөгч байгаа шүү дээ. Тийм үү? Тэг одоо ер нь дөгч байгаа шүү. Одоо нэг цөөхөн хэдэн төгрөг дутуу. Ашгүй дээ. Тэгвэл хараа ингээ. Хойлоо машина миний нэр дээр авъя. Юу тэгдэг нь яаж байгаа юм? Үгүй байр бол чиний нэр дээр шүү дээ. А машин бол миний нэр дээр байх нь бас хэрэгтэй байх гэж би бодож байгаа байхгүй юу? Үгүй ээ, харин гэрээ эзэн юм чинь тэгэл бүх үйл хөдлөх хайрах нэр дээр байж гэлээ. Үгүй хараа ингээд хойлоо муугар бодвол салчвал хөрөнгөө ингэж хувааж авч байгаа байхгүй юу хараа. Чи Тийш үү мэ. Тийш үү мэ дүнрээ. Яасан бол асууд а? яасан? Яарч байх нь энэгээр салхилаад ирсэн. Тэ? Чи ч гэдэг амар сонио юм яриад байгаа байхгүй. Чи яг ингээл намайг угаасаа чи гуйлах чинь болчихвол ингээл хаяал явна. Би мэдээдсэн аахгүй. За, тоогоос. Болоо бол бүх үйл хөдлөхөө чи өөрийнхөө нэр дээр ав. За тоогоос юм аа. За үгүй үгүй. За хараа би зарим аваад ирье. Үгүй үгүй. За 50 багаарай миний яар. За үгүй шүү би зарим мам идэхгүй шүү. Бүх үйл хөдлөх. Сайн байна уу мэ дөө? Сайн байна уу? Машин авах гэдэг юм уу? Тий. Яаж үзсэн? Ах нь яг гоо энүүгээр салхилж яваал салхины чимээнээс хоёр дүүгийнхаа ярьж байгааг сонс. Ямар машин сонирхоод Үгүй мөнгө цуглуулж аваад тухайн авах. Цуглуулах шаардлага байхгүй л дээ. Энэ барьж байгаа шүү. Ах. Йоо гар өвдөх наач. Хүнд юм аа бас. Тийм байна. Ит цулалт эвгүй байгаа зү. Тийм. Айхтар хүнд байгаа зү. Тийм байна. Энэ одоо ах нь бүр солиорц энэ арай. Бурханаа бүр хүзүүнээсээ зүүч явж байгаа шүү дээ. Салаад. А? Салаад. Тийм үү. Ах нь урд юу Мянмарт ах нь ингээд Бадмаргны уурхай ажиллаулдаг гэх юм уу? Аа. Тийм, Мянмарт ахынх нь уурхай байна. Дараа энэ энэ 9 энэ 960 сая. За энэ тэрбум 550 сая. Энэ зүгээр Монгол энэ өрх толгоос ээж ахаас аваа явчих шээ. Нэг одоо ингээ хайдаа над дээр чи Мянмар уурхайн уурхайн live гэ хай. Одоо наадах чи 8 цагаас орой live юм заяа. Одоо ах нь Мянмар руу нисэх гэж байна. Тэгээ орой ахын тул live дээр ороод ирээр заяа. Мянмар уурхайн live шүү. Ах нь одоо Мянмарт нислээ. Дөө. За хаа за. За. Байна. Сайн байна уу? Таныг бэлгүн гэдэг үү? Тий. Сайн сайн байна. За та манай live наас азтан болсон байна. Баяр хүргэе. А? Тийм ээ, та азтан болсон байна. Та бэлгүн мөн биз дээ. Тий, би мөн. Та 450 сая төгрөгийн азтан болсон байна. Аа? Тийм ээ, 450 сая төгрөг. 450 аа? Би юу? Тий авсан. Та live үзээгүй юу? Үзээгүй яах вэ? Би юу? За, та 450 сая төгрөгнийхөө 10% буюу 45 сая төгрөгийг манай данс руу шилжүүлээд мөнгөө бэлнээр нь авна шүү. За тэгээ юу наа явуулах гэж байгаа мөнгнөөсөө тэрийг асаа явуулчих. Хуулиндаа тийм байдгүй маа. Баярлалаа. Аа, болдгоо юм уу те? За, баярлалаа баярлалаа. Би одоо хийчих. Одоо хийчих, одоо хийчих. За, одоохоо. Харь. Хүй, босоод ир, босоод ир, босоод ир. Босоод ирээч харь. Яа. Гоччлоо. Хаанаас? Харь би нөгөө фэйсбүүкээр яваад ийм нэг live тэгээ харь 200 мянгаар шар худалдаж авсан байхгүй. Тэгсэн чи харь 450 сая төгрөг очиж. Юу яриад байгаа юм? Нэр харь тэгээд 450 сая төгрөгийн 10% 45 сая төгрөг хийгээд мөнгө аваарай гэж чинь. Хичүү харь. Юу чи ямар мөнгө өгөх гээд байгаа юм? Хоёулынгийнх нь машины хадгаламжны мөнгө байх шүү дээ. За бити мэдрэлтэй даарай. Чи ч одоо тэнэг юм уу? Бол бол чи ийм сонь урамгүй байхгүй юу? Чи өөрийгөө хэлээч. Дуу юм. Тэнэг юм хааш. Ба нэ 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 нэ. Юу хөөрөөгөө дансаа явуулчихаа хийж. Одоо нэг эдэн төгрөг орж ирэхээр би танилаа мөнгө хийчихье заяа. Би явуулчихгүй да. Бүгдийг нь хийчихье. За. Энийг үзтээ. Залгах гэмтэрэг үлддэг 17 этгээдийг баривчлалаа. Тухайн этгээдүүд нь иргэдийн итгэлийг олох, Яана. Үгүй, Өчигдөр миний хар бүр мөнгө явуулсан бол ингээ баларх нь шүү дээ. Хм? Хөөе. Чи ядаж надтай ярилцсан бол ийм байдалтай байхгүй байх юм заа юу? Юуны тулд хоёлаа гэр бүл байгаа юм бэ? а? Би агч тэмчихгүй юм байна. Хоёлаа зүгээр салъя. Аюна. Өө. Нэр. Яагаад энд дуудсаар? Йоо, кофега бэлтцсэн юм нэр. Энэ хоёул ингэж авах машин. За, нэр. За, уучлаарай. Харин бүр бурууга амар сайн мэдчихэж байгаа харин. Үгүй харин би буцаагаа л харин яг бүх юмыг байранд нь харин оруулж чаднаа. Нэр харин хамгийн гол нь миний харин л яг харин хажууд л байх юм бол. За, нэр харин уучлаарай. За цаашаа бай зүгээр. Би энэ машиныг бүр шарандаа авмаа. Яаж авах юм? Нэг арга байна. Яаж харах? Миний нуудаг Ее кофе маань суглаа зарлчих. За. За. Тэр суглаа нь 6 сарын 8-наас 9 сарын 31 хүртэл заяа. Сар болгон 33 азтан шалгаруулж байгаа юм байна. Ну за. Тэгээд бүр 33 азтан дандаа мөнгөн шагнал. За. 1 сая төгрөг нэрэх байна, 500 мянган төгрөг нэрэх байна, 100 мянган төгрөг нэрэх байна. Хамгийн том шагнал нь энэ машин. Гоё хацтай. Тэгээ сулаандаа яаж оролцох вэ гэхээр үү те. Одоо энэ кофега авсан баримтаа шивүүлээд бүртгүүлээд л болох. Аа. Одоо энэ уут кофе нь 10 ширхэг суглаа заяа. Нэг уут кофе. Аа за. 5 ширхэг кофе нь нэг суглаа. Тэгээ ингээ харин 30 сурглаа авцсан л ингээ зогсож чинь дөө. Би заавал энэ машиныг авна. Би бүр шарандаа авч хагаад заавал чиний нэрэн дээр аван заяа. Нэр. Уучлж байгаа. Үгүй ээ, цаашаа бай. Уучлаа. Шууд уучлж байгаа юм шүү. Үгүй ээ, цаашаа бай. Уучлсан л гэж тийм. Уучлаагүй гэж. Уучлаагүй гэж. Үгүй яа. Хайртай хүмүүс төгс байдаггүй. Заримдаа алдан, заримдаа бүдрэн. А харин бие биенээ ойлгож, сонсож, хамтдаа давж гарах хүсэл нь хосуудын харилцааг улам батбах болгодог юм байна. Хорхи чамайг үсхимсэн шууд очоод хонгор минь би чамтай.